Энийг идэвхжүүлсэн тохиолдолд та утсаа алга болгосон ч байсан гэсэн утсаа түүчин байршлыг нь тогтооно. А мөн утсан дээрх датагаа устгана. А мөн утсаа дуугаргана. Мөн алдсан гэж бүртгэлийг хийж Apple компанид ирэх аккаунтаа түр зуур зарцааж болох юм а. Ингэснээр таны утсыг хүн буруугаар ашиглах боломжгүй болно гэсэн үг. Утсаа байна уу? Байна. Айнт нэг дээрээ. Халаасны хулгайтай хамттай тэмцээ. Нийслэлийн гэмт хэрэгээс үржлэн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл. Нийслэлийн цагдаагийн удирдах газар. Мөхөж үст хэйлжээ хүлээн улаан аман данслуулсан ангамтныг аврах нөхөн сэргийх нь Олон улсын нэн чухал ажил үйлс болж байна. Тийм ховор амтны нэг нь Монгол тах юм. Эрдэ цагт манай нүүдэлчид нээн олж, гэрийн амтан болгосон Монгол нэр зүстэй дахийг харин жүүлчид Европт сим аваачиж, Бржвалскин адуу гэж нэрлсэн эмгэлт явдлаас хойш 90 гаруй жил өнгөрлөө. Үүний дараа нэн ховор үзмэг эгдэх болсон дахийг гадаадынхан сонирхож, BBS-ээ өрссөн Еврот авиачгийг чармайлсан гэдэг. Анх гэрээ гэргэгч нь Монгол утгаас тахин 27 оноо барьж Англи, Франц, Голланд, Америк нэгдсэн улсын амьтны хүрээлэнгүүдэд худалдсан байна. Үүнээс хойш Монгол дах дэлхийн томоохон амьтны хүрээлэнгүүдэд тархсан авч өвгөл нутагтаар үлдээв юм. Одоо дэлхийн бараг 30 орнд 800 дах тэжээгдэн байна. Эхдээ амьтны хүрээлэнгийн эдгээр дахин биолог, физиологид өөрчлөлт орж байгаа нь эрдэмтэд судлаачдын сэтгэлийг эмзэгдүүлж, дахийг устгаж, сүнх аюулаас аврах цорын ганц зөв зам бол их нутагт нь эргэж суурьшуулах явдлаа гэсэн дүгнэлтэд хүрсэн юм аа. Тахиг их нутагт навчрах гэсэн монгол чуулийн хүсэлмөрөөдөл саяхан биелж баяр хөөр боллоо. Монгол адууны дээд өвөг тах ийнхүү хэдэн мянган бэрийн алсаас эргэн ирсэн нь Голландын иргэн тах судлаач Ян Боуман, Холбооны бүгд найрамд Герман улсын иргэн Пүүсийн эзэн Кристиан Освальд нарын чин сэтгэлийн үрэч юм. Тахиг одоо Монгол их нутагт навчирж байгаа танд баяр хүргье. Тэгээ та сэтгэлдээ хэлнэ үү Монгол гадаад дараа болсон. He is asking your impression on bringing Tahi to Mongolia. I think at this time that we are real happy after so many years that the horses are back in Mongolia, I think. Бид нар өнөөдөр үнэхээр одоо ад жаргалтай байна. Ягаад гэвэл энэ олон жилийн дараа Тахиг Монголд нь буцааж авсандаа маш их баяртай байна. I think the horses have had a very hard time in captivity and we really hope that in your beautiful country they have future again as they had history here and now they have future again we hope. А ер нь бол тах одоо тийм баригдмал байдалд зоо паркууд байхдаа үнэхээр одоо хүн хүнд хэрэгт замыг туулсан юм. А одоо Монголдо буцаж ирээд хуучин одоо түүхэн амьдрал эхлэхэд үнэхээр сайхан байна. We are very happy that this hard work of you all, and I think with all of us, that they are now back again.
энэ бүх ажил бол та бүхний хувьд маш хүнд байсан байх гэж бодож байна. Одоо энэ бүгдийн хаэцэд бид нар үр дүн төрж байгаа нь сайхан байна. Мөрөнд хайртай монголчууд шандас хурдан хөлгөнхөө өвөг дээдс тахин бяцхан сүргийг орой дээрээ дахиад өлгийтэн нис хөөхд өргөн авч яваа идэл нугчаа бүрийн донслоо гарган урагшилсаар. Туураас амтны одоо их цэгний усан Монголын дах Монголоос хар талгаруу жилийн дараа эргэж ирж байгаа. Энийг хүлээ авч байгаа ди Монголын ард түмэн бүгд баяр сэтгэлтэй байна. За энэ буянтай үсийг хүчээж байгаа Нидерландын дахамгаал фондын эзэн Ян Баум чуудын одоо сайн сайхан эрүүлэнх байхын төлөө өсөөл дахид дэлхийн даяар тахиг түм түмээр нисхийг ёроож хүчин хүн билгээ барьж байна. Монголын ард түмэн сүрэг дэлхийн үрх болох ба Монголын ард түмэн дахин хамгаал болох ба. Голланд улс Украинаас авчирсан 17 дахийг Төв аймгийн Алтан Булаг сумын нутаг Хустай нуруунд нутгшуулж байгаа юм. Хайр цагны тагийг нээхэд Трүүчин дах огол устан гарч ирж, унган нутгийнхаа хөрсөн дээр хөл тавьж, агаарын намсгалж, өвсийн нидэж, усыг нууж эхэллээ. Монголд өнөөдөр байж байх ёстой олон юм алга болжээ. Дүүний нэгэн дах Монгол тах Монгол орнд байхгүй, Монгол хүнд үзэгдэхгүй болсоор дарыг 30 гаруй жил өнгөрлөө. 1957 онд Говьлтай аймгийн Тахин талд нутгийн нэгэн малчин сүүлчийн гунигт дахийг харсан азтан болжээ. Тэр дахин азраг бол Монгол хүний нүд эх нутгтаа харсан сүүлчийн жинхэнэ тах, сүүлчийн сүр жавхлан байлаа. Тахид шүдэж явах учиртай тэнгэрлэг сайхан амьтан адун сэргийн минь манлай аргамг шандаст хүлэгүүд минь эх орондоо эдээш нь тасч өсч үржих болтугай. Бидний хиймэр адууны минь өвөг мөн тул дахийг хайрлан хамгаалцгаа. Сүү 59 онд Жаргалантай морин зоогоос азраггүй хоёрын өрөдөн дэлхийд хизээч байхгүй цэвэр цусны азраг байна. За энэний хоёр нь бол яг хэвтрэг Оллондын одоо хоёр азраг байгаа. Тэгтээ энэ бол цус ойртойгүй их сайн чанартай одоо ийм сүрэг ирж байгаа юм аа. За энэ сүрэг маань манай манлай гэдэг нэр өгч байгаа юм. Гэт өнөөдөр гурван сүрэг хүлээж аваад байгаа шүү дээ. Энэ манлай хоёр дахь хашааных нь бол одоо Баян, нэгдүгээр хашааных нь бол Хаан гэсэн. Хаан гэдэг нь манай Оллонд өгсөн нэр байгаа юм. Манлай гэдэг нь би азраг нутаг гэж бодсон юм. За ингээд яг манайх гурван дагчинтай. Оронтой янз бүрийн асуудлаа яг энэ жил гаруй ноцолтлоо. А энэ нэг сүрэгтэл одоо 3 км хараад өстэй юм хашаавирсан. Аж ахуйгаар одоо зах зээл юу гэдэг юм да биш энэ нийтээ болоо нэг 3 сая төгрөгийн нэмийг 980 мянган цаасан багтаагаар хийсэн штэ. Тэгтээ яг энэ анх ажиллаа авчгаад уржна анх ажиллаа авчгаад арай хямдхан үед нэмэх юм да. Одоо үнэлэх бол минийх одоо 5-6 сая төгрөгийн үнэтэй юм атраа даа. Ингээд яг бид нь 7 хүн зүтгсээр байгаа л одоо ицсэн одоо ингээд ийм бүтээлээ. Тэг өнөөдөр одоо хулан дахин орон эргээд 70 жилийн дараа дахман ирлээ. Үсэн хүлээжсэн дахман ингээд их нутгтаа хүрээд ирлээ. Тэгэхээр дах нутгшуулах үндэсний комиссиос одоо ингээд энэ дахиад ирсэн нөхцөлд нь цаашдаа ер нь манай их орны байгальд хэр зөгцөх бол аюун энэ талар зөгцүүлэх талар манай комиссиос ер нь ямар ажил зохиох гэж. Дах нутгшуулах Монголын үндэсний комиссийн дээргэд манай улс одоо эрт цагаас эхлээд одоо нутгалж байсан манай Монгол орны унган амьтан болох тах сүүлийн 30 гаруй жилийн туршид бол
устж алга болоод одоо хүрлээ. Тэгээд энэ тахиг бол сэргийн нутагшуулах ажил олон улсын зосимжтайгаар өнөөдөр вэйлээ олож анхны тахи бол хүрч ирж байна. Тэгээд тахи нутагшуулах Монголын үндэсний комисс бол тахиг эх орнод ирсний дараагаар сэргийн нутагшуулахад хийх хийвэл зах эрдэмчийн жилгээний бэлтгэл ажлуудыг бол хийсэн. Өнгөрсөн оноос эхлээд нэлээд хэд хэдэн төрлийн ажлуудыг бол хийж байна. Энэ ажлуудыг бол Алтайн өвөр говьд Улаанбаатарын бас баруун тийш Устай нор энэ хоёр газарт бол явуулж байна. Цаашдаа бол энэ ажлуудыг өргөжлүүлнэ гэж бодож байгаа. Тэгэхээр манай тахи төслийн хүрээнд бол тахиг уур амьсгал дасгах, нутагшуулах талаар бол хамгийн түрүүнд бэлчээрийн оргомл, оргомлжилтийг судлах, эколог, биологийн судалгаа хийх, эмнэлэг зүйн судалгаануудыг хийх, мөн эколог, паразитологийн судалгаа хийх ийм ажлууд дээр бол голж анхаарч ажиллана гэж бодож байгаа. За одоо ирсэн тахнуудын хойд бол хамгийн түрүүнд юу яана? Эхний ээлжинд бол одоо ирээд уур амьсгалд яаж дасаж зохицож байна уу гэдгийг ажиглах ажилтнуудыг бол нэг сар орчим одоо явуулах болох гэж бодож байна. Тэгээ дараагаар нь мал эмнэлгийн, эколог, паразитологийн судалгааны лабораторийн шинжилгээний ажлуудыг бол ээж дараалж зохицормоор нь бол гүйцэтгэнэ. Тэгэхээр дахин одоо анх нутгалж байсан, амьдарч байсан нутг нь бол одоо Гоголтай аймаг дээр дахин тэр нуруу энтергээд бай тийм ээ. Тэгээ энэ хустайд одоо байрлуулж нутгшуулах гэдгийн учир юу юм бэ? За хустай бол яг хатаа Асканы ногоон тандэрч байгаа тахи бол үндсэндээ ойд хэрийн үсэнд байж байгаа. Тэр манай энэ ойд хэрийн үс Асканы ногоо хоёр бол байгалийн байдлын хувьд бол ижил төсөөтэй. Тэгээ хустай нуруунд бол тахи нутгшиж дасах бас үндэстэй гэж үздэг. А урд талд бол тахийн шарнаруунаас хойш одоо тахийн талын төр бол тахийн унган нутаг. Ерөөсөө тэнд бол хамгийн сүүлийн тахи танд амьдарч байсан. А тэгээд тэнд бас одоо эхний ээлжийн тахинуудыг уур амьсгалд яа дасах нь хагас зэрлэг байдалд оруулахад хэр зэрэг ажил орох нь гэдгийг бас турш үсгэн зүйтэй гэж ингэж л бодож байгаа. Таны эрдэмтэн хүний хувьд ер нь манайд бүр нэгж тахиггүй болсон гэж одоо ер нь үнэхээр одоо батал ямар баталгаа байна тийм үү? За би бол яг шээр нуруутан амьтан тэр дотроос одоо ховор ховорсон амьтныг судалдаг мэрэгжлийн хүн биш. Зүгээр гэхдээ сүүлийн үед гарсан эрдэмтэн дэгэний бичгүүдийг бол үжиж хардаг мэдээ баримтуудыг бол харж байсан. За миний бодлоор бол ер нь 1958 оны ер нь 1950-ад оны сүүлчээс эхлээд тахи манай нутагт бол үзэгдэх байсан гэж би өөрөө боддог. Ер нь одоо нэг үгээр хэлэх юм бол сүүлийн 30 жилийн туршид бол байгаагүй л гэж боддог. Тэр өөрөө үл ер нь тахи нутгийн хүн гоолтой юм. А тэгээд энэ тахиг Монгол оронд нутгшуулах талаараас их хөөцөлдөж тэмцэж явсан хүн. А тэгээд та өнөөдөр энэ тахи ирж байгаатай холбогдуулаад ер нь ямар сэтгэлтэй байна вэ? За өнөөдөр бол тахины төрүүч нь одоо ирж байна. За энд бол ер нь над бол их л сайхан санагчаана. За би энтэй холбогдуулаад энэ тахийн нутгийн хүн ухраас одоо тахийн тухай янз бүрийн дом тэгээ сонин ачин үйл явдал бол манай нутагт одоо их байдаг. Тэгээ энтэй холбогдуулаад саяхан унган дахийн дуул гэсэн нэг ормон бичсэн. Чихм тийм билэгдэл байсан юм уу яасан яг өнөөдөр тахирж байгаа одоо энэ өдөр баг дэлгүүлт хийж гарлаа. Тэгээ энэ үед би нэлээд бэлгшээж байна. За тэгэхээр энэ тахи бол 910 гаруй жилийн өмнө харин одоо жуулчд зарим худалдаачдад манайхан одоо тэр тахиан алдсан байгаа. Тэгээ өнөөдөр энэ ирж байгаа бол бэлэг дэмбрэлтэй одоо сайхан зүйл гэж бодож байна. За эхний ээлжийн тахи бол өнөөдөр ирлээ. За тэгээ маргаашнаас хоёр дахь ээлжийн тахи ирнэ. За энэ тахи бол жинхэн одоо тахийн унган нутаг Говьалтай аймгийн тахийн талд очих юм байгаа юм. За энэ чигсэн одоо тэр тахийн талд энэ тахи очиж байгаа явдал бол ер нь зөвхөн Говьалтай аймгийн одоо сум, Говьалтай төдийгүй ер нь улс орон даяар болж байгаа их онцлог явдал гэж бодож байна. За тэгэхээр энд бол энэ дэлхийн ан байгаль хамгаалах олон улсын байгууллагуудын шинжээчд, судлаачд
эрдэнтэн мэрэгчтэнгүүд бол энд одоо хэд хэдэн удаа очиж энэ тахи нутгшил газрыг одоо судалж үзсэн. А тэнд бол үнэхээр одоо тийм тохиромжтой гэж одоо ингэж үзэж байгаа. Гэхдээ энд бол тахи одоо унган нутгийн тахи бол ер нь тэнд их сайхан өсч үржиж одоо ийм хуучин байсан шигэн одоо ингэж байна гэдэгт би одоо итгэж байна. За тэгэхээр энэ тахиг бол ер нь яагаад одоо нутагт нь авчирсан юм гэдэг бол их ойлгомжтой байна. Энийг бол авчрах гэж авчираагүй. Тэгтээ зэрэг олон жил одоо энэ харийн нутагт, күний нутагт байсан учраас тахийн одоо жинхэнэ тийм одоо унган төрх байдал, зан аран шин одоо бүх зүйл нь одоо их өөрчлөгдөж байгаа. Тийм учраас жинхэнэ одоо хуучин тахийг л эргэж одоо тахишин тахиулгыг их юм болов жинхэнэ өөрийн төрсөн нутагт нь лавааж чаж одоо ингэж жинхэнэ тахив болно гэж ингэж бодож байгаа. А түүнээс үгээр одоо авчраад мөн байсан шиг газар нь авчраад одоо ингэж явах юм бол тах одоо ер нь төвсчилж чинь бол нэлээд одоо бэрхшээлтэй удаашралтай болно гэж ингэж бодож байгаа. За жишээлх юм бол адуу бол зуны энэ дэлгэр сайхан цагт ордог. Тахич гэсэн мөн тийм. А гэтэл одооний энэ Европтойгоо тахив яаж яах гэхтээ зэрэг одоо 12 сард унгаж байсан юм баримт байгаа. Тэгэхээр энэ мэтлэнгээр бол тэр жинхэнэ одоо тэр байгалийн төрхний өөрчлөгдөж байгаа учраас энийг авчрах юм байна. Зайшгүй юм гэж одоо ингэж үзэж байна. Mr. Brown, just one question. You have seen your horses in Mongolia. What is your impressions? Yeah, many, many. Yeah. Nou, mijn grootste impressie is dus eigenlijk heel blij dat ze uit de kist zijn. Van stem ronde dat ik afgezien de maschig bij het tuin. Great. Second. The second is... dat ze al zo gauw weer grazen. So quickly they go and graze. Юуны өмнө алс хол газраас тахинууд маань эсэн мэндэрсэнд туйлын баяртай байна. And then just in the future. And then in the third and it's the most important in future. I think so. Here, little there and then there. So young things it's so impressive. Тахинууд тогшуулах энэ том төслийг хэрэгжүүлэхэд Монголын байгаль орчныг хамгаалах холбооныхан бага хугацаанд их ажил хийжээ. Үүнийг бид их өндөр үнэлж байна гэдгийг хэлхэн зүйтэй болов. Монголын ард түмэн тахийг их бэлгшээж баяртай хүлээн авч байна. Энэ нь дахин сүргийг их нутгатаа 55-тай өсч үржигдэн их тус дэмжлэг болно гэдэгт бид эргэлзэхгүй байна. Монгол нутагт тах өсч үржих их ирээдүй байгаад бид баяртай байна. Бидний авчирсан тах өлгийн нутагтаа өсч үржиж олон болох болтугай. Зургадвар сарын 6-нд Украиний Азовкийн Нивагийн амьтны хүрээлэнгээс 5 дахь Монголд авчирсанаа Говьалтай аймгийн Бугд сумын нутаг Тахин талд онгоцоор хүргэлээ. Морин дэл дээр Монгол ирийн хиймэр сэргэдэг. Тагвэл адуун сэргийн маань зэрлэг өвөг тах их нутагтан эргэн ирсэнд хүмбэрийн хиймэр сэргэж баяртай байна. Тахин шар нуруу Тахин шанд гээд дахиад агуулсан нутаг усныхан уугуул нутагтан тах ирсэнд ол зүрхэж хурдан мориролдуулж хүч төбөх барилдаж баяр цэнгэлтэй байлаа. Тэрсэн нутагта хэл олон километр утасамыг туулж ирэх шиг байна. Тэгэхээр таны хувьд цаг хугацааны хувьд энэ замыг яаж туулж ирвэ? Ман одоо анх санаас эдснээс одоо хүртэл хугацааны хувьд өөр одоо ямар зам туулсан байна уу? Энэ тухай ярьж өгөхгүй. Ja, ich habe natürlich für dieses Projekt sehr viel Zeit aufgewendet und es sind ja jetzt seit der Vertragsunterzeichnung
3 Jahre vergangen. Надад цаг хугацаа нэлээд их шаардагдсан гэдгийг хэлэх хэрэгтэй. Анхны гэрээ байгуулснаас хойш 3 жил өнгөрөөд энэ хэрэгжиж байна. Ich bin, wenn Sie jetzt meinen, für heute oder für diese Woche, ich bin am Dienstag in Deutschland weggeflogen über Beijing nach Ulaanbaatar und ich habe auf die Tachis gewartet. Би хоёр дахь өдөр Герман орносоо гарлаа. Бээжингээр дамжаад Улаанбаатарт хурж ирсэн. Аа Улаанбаатар дээр би дахиад хүлээж байгаад тэгээ Улаанбаатараас дахиад аваад ирлээ. Es war der letzte Tag noch etwas aufregend, weil wir nicht gewusst haben, fliegen die Pferde jetzt in Simferopol ab und kommen sie rechtzeitig an? Und vor allem meine große Sorge war, ob sie gesund ankommen. Би өчигдөр одоо Тахмаан яг цагтаа Симферополоос ниссэн болоогүй болоо, яг цагтаа Улаанбаатарт ирэх болоо, за Улаанбаатарт эрүүл мэнд ирэх болоо гэж маш их сэтгэл зовж байлаа. Und das ist meine größte Freude und auch Genugtuung, dass die Pferde hier gesund angekommen sind. Миний өнөөдөр хамгийн их баярлж байгаа нэг зүйл бол тахнууд маань эрүүл мэнд одоо хүрэлцэн гэрчээ. Байдалтай гэсэн цаашдаа ер нь тахи нутгшуулах ажил ямар байдалтай явах юм бэ? За тахийн талд тахивчрах асуудлыг 1990 оноос эхэлж ярьсан. Тэгээд 90 оноос эхэлж гадаадын энэ асфальтын хүйстэй ярьж тохирч гэрээ хийсний дагуу 91 онд энэ хашааг барьсан байгаа. Энэ хашаа 160 га талбай бүхий торон хашаа. За энэ дотор одоо жижиг 3 хэсэгтэй юм байгаа. За ингээд энэ бусад жоохон бэлтгэлийг энд хангасан. Өвнөөс гадна энэ ус бэлчээрийн одоо бас бодолцож энд усан хангамж бэлчээрийн асуудлыг одоо энд шийдэж өрнө одоо бэлэн болгосон юм аа. За цаашдаа энэ тахиг бид нэнд хэд хэдэн үе дамжуулан үржиж хашааг нэрвэтгэн тэлж одоо энэ хойд уулын цаагаар одоо бэлдэж энэ уулын хойно одоо хөндлөнгийн бүлэг сайхан ус бий. А тэр усыг одоо төшөглөлбөр байгалийн устай нь одоо энэ хашаа барьж энэ тахиг олон болох юм зорилготой. А цаашдаа энэ ажил жил жилээр одоо хийгдэнэ. 10 жил эргүүлдэх юм програм байгаа. Одоогийн байдлаар энэ анхны 5 тах ирж байна. Одоо эхчил гэхэд 10 тах ирэх байх. Тэгээ зааш нь жилүүрөө нэг 10-аас 15 тах нэмж өгөх юм одоо гэрэл хэлцэлт юм байна. Зөвхөн энд шүү дээ. Зөвхөн энд. Тий. Зөвхөн энд яв. Энэ тахийн тал энэ тахийн шар нуруу гэж одоо тэр харагдж байгаа энэ дэр сайхан уул байна. Тэр уулаас нааш энэ хонин усны говь тахийн талаар одоо дээр үе тахийн алдан сүрэг шаргалтан билчиж байсан юм сайхан уламжлалт юм байна. Тэрнийг л одоо бид сэргээх энэ байгалийнхаа онгон зэрлэг байдлыг эргүүлж бий болгох ийм одоо алс хэтийн зорилготой ажил явагдаж байгаа юм байна. Энийг харж хамгаалж судал шинжилэх тийм бэлтгэл бэлтгсэн хүн байна уу? За энийг бид нэр мэрэгжлийн малын эмч, зоо техникч, мөн тахмал биш 2-3 хүн биед энэ зөрүүд одоо бэлдсэн. Энэ бол хэд хэдэн сараар энд энэ ажлыг хийж хэлсэн хүмүүс одоо өнөөдөр дахиад хүлээж аваад байж байна. А цаашдаа энд бол одоо манай Монголын шинжлэх ухааны академи, ихтэй сургуулиудын эрдэм шинжилгээний ажилтнууд байнга ажиллана. Энтхэн одоо судалгаа шинжилгээ хийж байгаа. Мөн гадаадын одоо эрдэмтэд мэрэгжлийн хамтарч ажиллах юм байгаа. Энэ оны 9 сард олон улсын эрдэмтдийн зөвлөгөн яг энэ талбай дээр болно. 9 сард. А тэгээд энэ ажил бол цааш нь одоо олон улсын хүрээнд хийгдэх юм одоо хэтийн төлөвтэй. За 1993 оноос эхэлж энд говийн энэ Б зон гэж байгаа дархан газрын Б зон. Энэ Б зоны экосистемийг ижвэрэ хамгаалах олон улсын програм бас хэрэгжүүлэх юм төлөвлөгөө явж байгаа. Энэ хэрэгжих юм бол одоо ингээд давхар энэ ажил одоо хийгдэх юм сайхан боломжтой байгаа юм аа. Энэ тэнд байсан дархан цаастай газар энэ манай тахийн тал хоёрын хооронд цаг байгаль цагуур ургамал ус янз бүрийн нутгийн ялгаа байгаа байх л да. Энэ талаараа ямар нэгэн тийм дасахгүй ч гэдэг юм уу санаа зовоох тийм юм байх болов. За энэ бол цаг агаарын нөхцөл байдлын хувьд бол одоо энэ амьдарч байсан Ухрааны нутаг дээр Асканы нуугийн дархан газраас энэ тахийн тал бол цаг агаарын нөхцөл байдал бол эрс өөр. А тэнд бол одоо үйл бол тийм ганц гүйтрэхгүй а зонд одоо 25-аас дээш градусын дулаан болдгоо одоо ийм их газар гэж байгаа. А гэтэл энэ бол одоо 35 градус бүр одоо 40 градус хүрч магадгүй энэ дулаан болно. Үйл бол мэдээж хэрэг одоо 35 градус хүртэл хөөтч болзошгүй засын шуурга таарна. Гэхдээ энэ амтан бол унган төрхөөр энд амьдарч байсан зэрлэг удмын одоо энд байсан одоо тэр удмын бодож энэ байгаль нөхцөлдөө амархан дасах байх гэсэн одоо ийм итгэл байгаа. Энд бол бид нэр одоо хүний хүчин тусалцаа зайлшгүй хэрэгтэй болно. Өвлийн хатуу бэрх хүлэрдийн дэвс тижээл билдэж өгнө. Бусад цагт нь одоо энийг бол аль болцоотой одоо нөхцөлээр нь хангаж өгөх юм зорилготой байна. Зөвхөн одоо ажиллаж хамгаалах усуд шин нутгийнх нь хандаж ер нь хүмүүст хандаж эндээс зүгээр энэ бол нэг тийм баярлалын байдалтай харагдаад байна л да. Нэг бодход бол
Бид өөрсөндөө байсан юм алах хэсгээд одоо авчраад нэг баярлал байж байгаа юм. Тэгээд эндээс нэг сургамж авах ямар зүйл зөвлөмж хэлмээр байна. За энэ бол үнэхээр бидэнд одоо сургамжтай сануулчтай юм тод жишээ болж байгаа. Өнөөдөр зүгээр баярлж байгаа. Тэгээд нэгэнт алгуулсан амтнаа эргүүлж авчраад баярлж байгаа. Өнөөдрийн баяр бахт боловч цааш нь одоо энэ говьд говийн экосистемийг хамгаалахад эн чинь зөвхөн тахиш одоо цааш нь одоо улан ховор амтд энэ говьд амьдарч байгаа. За энэ төвөөсөн энэ унган амттыг бид энд нь хамгаалахын тулд одооноос л анхаарахгүй юм бол цаг хугацаа алдах юм бол энэ чинь болохгүй юм а гэдгийг одоо манай орон нутгийн хөдөлмөрчид Монголын ард түмэнд одоо энэ чухал одоо сануулга өгч байгаа анхны жишээ гэж бодож байгаа. Кичнээ их зардал мөнгө гаргаж кичнээ их ажил хөлгөлж энэ асуудал хийгдэж байна уу? Дахиад эргээд бид энэ асуудлыг одоо цааш нь хугацаа алдах юм бол энэс одоо олон бэрхшээлтэй юм хүнд нөхцөлөд бидэнд таарна. Ийм учраас энийг одоо бид нэг дахин давтахгүй тулд энэ гашуун туршлагаа одоо ухамсарлаж цаашдын одоо энэ охирныхын байгаль унган төрх байдлыг алдуулахын тулд нутгийн одоо хөдөлмөртөөс эхлээд энийг одоо хайрлж хамгаалах асуудлыг л одоо би энэ эрх мэндийн зах хэлэх байна. Энэхүү Монгол улс 22 дахьтай боллоо. Энэ нь баярлуучтай сайхан хэрэг. Харин тах яагаад их нутгтаа үгүй болж гадаадаас авчрах болов гэдгийг хөмбөр санаж байгаль дэлхий ан амтнаа хайрлан хамгаалах л чухал байна. Ар тахлын үеийн эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх сэдвтэ төр хувийн хвшлийн зөвлөлд өгөх уулзалтыг Монгол улсын ерөнхийлөгчийн ирээлдөр 2021 оны 9-р сарын 13-ны өдөр ерөнхийлөгчийн хамгийн газраас зохион байгуулна. Зөвлөлд өгөх уулзалтыг Монголын үндэсний олон нийтийн телевиз 1 болон 2 дугаар сувгаараан шууд дамжуулан үзүүлнэ. Үндэсний худалдаа ажилтнуудын танхим Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Зуун дамжсан хөгжлийг төвчлөгч үндэсний бахархал төсөл тун удахгүй. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэргэдэх MNB-ийн хүүхдүүд цэцэрлэг нь бага насны хүүхдийг өөртөө итгэлтэй, бие даах чадвартай. Монгол уламжлалт ёс заншлыг өвлүүлж, ардын тогтоомоор хүүхдийг хөгжүүлж, сургуулийн өмнөх боловсрал олгож байна. 150 хүүхдийн хүчин чадалтай, сурч хөгжих боломжийг хангасан манай цэцэрлэг нь Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчид, албан хаагчдын хүүхдээс гадна таны бичсэн үрсийн өмнө нээлттэй. Хүүхэд бүрийн инээмсэглэл хамгийн үнцэнтэй бэлэг. Жил юу ч сонихгүй байна. Шалгалт л бололтой. Айх юм алга. Нэрийг нэрээр. Танд ганц л зам бий. Амийг амьяар. Урагч гараад ирсэн. Үнсийг тань нэгэндээ. Харан байж л болно. Энд байхгүй хизээч байгаагүй. Хотла, чи хотла ярьж байна. Евгений Миромир. Миний замд хүндэлсэн хин дугаарч тонилгоно. Владимир Машкол. Чиний биш юм. Хизээч чиних болохгүй. Хойд тавилан тэр хоёрыг халз учруулна. Юстгүр сарын 13-наас Монголын үндэсний олон нийтийн телевизээр Үнс. Дишин мэмэрлик лифтэн. Хайрн залуунаас ирч хүч дуслаа. Цаашид чи хүлээсэр байх гэж юу?
Яах вэ? Ажиллаж байгаа төслүүдээ бүгдийг нь оруулаад Зангиа Цэгэмэн дээр портфолио нэг апдейт хийчих нэ заа. Зангиа Цэгэмэн таны карьерийг бүстэллээ. Зангиа Цэгэмэний ажил таалагдж байна уу? Танд амжилт хүсье. Карьера бүстэл. Зангиа Цэгэмэн. Тэр их